Зоглон нэмэнд таах ямар гэрээ төрийг хохирлгүй болох ажлыг шуурхай зохион байгуулах ажлынхаа үр дүнг танилцуулна. 1.8 их найдын одоо асуудал байж байгаа. За эндээс 1.3 нь бол хөгжлийн банк, гэхдээ эндээс шийдэгдэж явж байгаа зүйлүүд бий. За тухайлбал нийт дүндээ бол яг мөнгөн хөрөнгөөр 45 тэрбум төгрөг. За бишт одоо хөрөнгөөр 67.9 тэрбум төгрөгний одоо үр төлбөрийг бол ажлын хэсэг одоо ажлаас хойш одоо ийм үр дүн гаргасан ийм үзүүлэлт байж байгаа ерхий сайдаа. За ингээд тэрийг одоо балаар аваад үзсэн бол ойролцоох нэг 110 гаруй тэрбум төгрөгийн асуудлыг энэ ажлын хэсгийн оролцоотойгоор одоо шийдвэрлээд явж байна. За манай банкны эрх хүлээн авахчдыг товч ярьж байна. Нийгмийн даатгалын ерөнхий газарт мөнгө хөрөнгөөр 1.3 тэрбум төгрөг, хоёр үйл хөрөнгө 6.5 тэрбум төгрөгөөр яг энэ ажлын хэсгийн ажлын хүрээнд шилжүүлсэн. Энэ хоёр үйл хөрөнгийг шилжүүлэхэд бол бас нийслэлийн энэ ажлын хэсэгт орсон нийслэлийн төлөөлөл тэгээд шүүхийн шийдвэр үүсгэгчнэр ингээ хамтарч ажиллаад үр дүнд хүрсэн. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт бас мөнгө хөрөнгөөр 1.3 тэрбум төгрөг барагдуулсан. Ингээд энэ ажлын хэсгийн байгуулагдсан хугацаанд 9.1 тэрбум төгрөгийн одоо үр дүнд барагдуулаад байна. Капитал банк, үндэсний хөрөнгө оруулалтын банк, Чингис хаан банк зэрэг одоо банкудад Монгол улсын хөгжлийн банкуд байгаа. Энэ одоо чанаргүй зээл буюу энэ байдлыг судалгаа гаргасан. За энэ дээр тухайлбал одоо капитал банк дээр бол нийт дүнгээрээ 173.3 тэрбум төгрөг, үндэсний хөрөнгө оруулалтын банк дээр нийт дүнгээрээ 59 тэрбум, Чингис хаан банк дээр 250. За ингээд энэ гурван банкны дүн нийлээд 482.148 тэрбум төгрөгийн одоо ийм асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай гэдэг бол судалгаа гарсан. За энэ нь бол нийт 18 байгууллагын ийм одоо нэр бүхий 18 байгууллагын энэ 482 тэрбум төгрөгийн одоо судалгаа гарсан. Одоо нийт 52 объектыг судалгаа гаргасан. 52 объектыг бол дуудлага бодлогоор оруулах болцоотой гэж үзсэн. За хууль шүүхийн шийдвэрээр ажиллагааны хүрээнд банкны өмчлөлт авах замаар үр төлбөрийн одоо шийдвэрлэх болцоотой гэдэг судалгааг хийгээд 207 тэрбум буюу 17 объектыг бол энэ одоо арга замаар асуудлыг одоо шийдвэрлэе гэдэг юм чиглэл барьж ажиллаж байгаа. За зарим газрууд тухайлбал галбадан дуудлага худалдаагаар борлоготойгоо хөрөнгөөс байж байгаа. За энэ нь бол нэг ойролцоогоор 15 объект 16.2 тэрбум төгрөгийн объектын асуудлыг одоо ажлын хэсэг төлөвлөгөөнд оруулаад холбогдох одоо банк болон банкны эрх хүлээн авахчтай бол нийтвэл ажиллаж байгаа. Ажлын хэсэг байгуулагдаад баггүй хугацаа өнгөрлөө. 120 тэрбум төгрөгийн хөрөнгийг ажлын хэсгийн шууд оролцоотойгоор шийдвэрлсэн байна. Гэхдээ энэ хангалтгүй байна. Гол асуудал ингээ яриад сонсоод сурлаад байхаар энэ assets management буюу хөрөнгийн менежментийн асуудал одоо хууль эрх зүйн зохицуулалтгүй шийдвэрлэх арга зам тодорхой бус. Энээс болоод төр иргэн ч гэсэн хохирч байна. Хөрөнгийн үнэлгээ тодорхой зах зээлийн үнэлгээ худалдан борлуулах, хохирол барагдуулах үйл ажиллагаа. Энийг зохицоор нь танай ажлын хэсэг одоо яг ажил дээр тулгарч байгаа бэрхшээлүүдийг ойдуулж энэ төслийг яалтаа босруулж энэ хуулийн төслүүд нь бэлэн байгаа юм л. Яг энэтэй холбоотойгоор ч гэсэн ер нь авилгалын хөрөнгийг хураах асуудлыг өмнөх засгийн газрын дүрэн баригдсан хуулийг яаралтайгаар хэлэлцүүлэх асуудлыг улсын хурлд хуулийн боломжийн хүрээнд хэлэлцүүлэх саналтай. Төрийн хохирлог болох хөрөнгө хураах ажиллагааг шийдэлт явуулах. Цоошны өөрчлөлт явахгүй бол энэ шүүхийн шийдвэрч барагддаггүй, иргэдийн хохирч барагддаггүй, төрийн хохирч барагддаггүй юм байл үүсэж. Та нарын байдлыг харах ч гэсэн хуулийн хариуцлага болж байгаа шүү. Хэрэг торчгүй хүн шиг өндөр цалин аваад тэгэл айтаа гаргалж байгаа л тэгэл өөрийнх нь мөнгө шимчин төрийн мөнгө өөлөх биш яадаг гэж боддог юм. Нийгмийн даатгалын эрүүлэндийн даатгалын сан ч гэсэн бага мөнгө аваач алдсан. Хөөцөлтөө төрүүлээд барагдуулаад төрийн мөнгөний борлуулаад шийдэл зөндөө байдаг. Тэгээд айгаа шийддэг. Эргүүлээд ашиглаж байвал зөндөө өрөө шигтэй тийм хөрөнгө активууд үнгүүдэд тусдаг. Одоо нэг төрийн төр шиг иргэн шиг байж хууль хэрэгждэг байх хэрэгтэй. Шийдэмгээр хамжаавал шуурхай ажиллаж чадахгүй шүү. За явж болно хурал талаа.